Есдүгээр бодлого. Химийн лабораторид байгаа нэг ширхэг бодисын жин нь ийм миллиграмм болвол 3000 ширхэг ийм бодисын нийт жин болоо гэж. За, тэгвэл нэг ширхэг нь 5-ыг үрждэг нь 17 зэрэг юм бол 3000 ширхэг нь энийг үрждэг нь 5-ыг үрждэг нь 17 зэрэг. За, энийг үржүүлэхийн тулд эхлээд 3000 гэдэг тоогоо стандарт дүрсээр биччихье. Тэгвэл 3-ыг үрждэг нь 10-ын 3 зэрэг болно. Үрждэг нь 5-ыг үрждэг нь 10-ын хасах 7 зэрэг. За, энэ 3 5 2-ыг үржүүлж энд 15 үрждэг нь 10, ижилхэн суурьтай үржиж байхад зэргүүдийг нэмдэг. За, ингээд 15-ыг үрждэг нь 10-ын хасах 4 зэрэг буюу тэг бөхөл 15 болно. Ингээд бидний хариу D хариу байна. За, миллиграмм.